Юрэхисэд газрын тос болон сүрүуллах үйлдвэрийн бүтээн байгуулалт болоод мөн Алтан ширээт үйлдвэрлэлийн технологийн паркийн ажлын аутстад танилцлаа. Монгол Улсын засгийн газар газрын тос болон сүрүуллах үйлдвэр барих төслийг 2017 оноос бүгд нэรมдх Энэтхэг улсын Exim банкны санхүүжилтээр хэрэгжүүлж гэлсэн. APC нэг буюу дидүтцэн бэлтгэл багц ажлын гүйцэтгэл 92.4 хувьтай байна. Газрын төс боловсруулах үйлдвэрийн 1 2 3 дугаар вакцианчлууд цаадгүй үргэлжилж цаашаа 4 дугаар вакцианчлагийг ийлүүлэхэд бэлэн болжээ. Бүгнайрамд хүнд хэг улсын Египт банктай Монгол улсын сангийн ам зээлийн хилцээрийг шинжилэн тохиртолцсоноор үйлдвэр өмгтөө байгуулалт цаадгүй явах боломж бүрдсэн байна. Зээлийн эргэн төлөлтийн 2030 он хүртэл сонгосон байна. Газрын төс боловсруулах үйлдвэрийг ашиглалтанд оруулснаар манайс жилдээ 1.5 сая тонн түүхийд таснаас 1.3 сая тонн бүтээгдэхүүн гаргаан авч дотоодын газрын засны хэрэгллийн 55 та орчим хувийг хангах боломжтой бол за их лооны гинцгийн атрийн одоо хуралдаанаар бид нар дөрөвдөг багцыг боיו одоо яг үндсэн үйлдвэрлэлийн одоо багц руу орох энэ төвшөрлөгийн газраас одоо болох гэж байгаа. За ингээд бас их хуралтаа оруулж бас хэд хэдэн журмууд батлах юм зүйл үүсэж байгаа. Тэгэхээр хэдийгээр яг хац тархлын үед нэг 13 орчим сар алдсан ч гэсэн энэ хугацаага нөхөх бас боломж бол байна гэж үзэж байгаа. За нөхөж чадсан тохиолдолд 26 онд а нөхөж чадаагүй тохиолдолд 27 онд л одоо юу ч бид нар нефти үйлдвэрте болох нэ гэдэг ийм том зарлттай бол хүрнэ. За сая хөлтэй айлчлын ууяр СНПСий буюу одоо Петрочайнгаас татхтай хол одоо бүтээгт хүн татхтай холбоотой юм хилцлүүдийг бас санал тавьж энэ дээр л одоо хилцлүүд хийгдээд ингээд явж байгаа зүйлүүд бол бага нэг үгэрлэл л одоо шийдэл нь үл хэлэн гарцаа гэж ойлгож болно. Юугийн сайд болон засгийн газрын гишүүд энэ өдөр Дорногов аймгийн Алтанширээт сумын нутагт байрлах Алтанширээт үйлдвэр технологийн парк анчлан юмц танилцлаа. Болт төмөр еврогол компани 428,000 амрикийн долларыг хөрөнгө оруулалтаар 2019 онд ивлүүлсэн. Алтчирэт үйлдвэр технологийн паркийн бүтээн байгуулалт ажил 40 гаруй хувтад үргэлжлүүлж байна. Нийтдээ 500,000 тонн ширм үйлдвэрлэх хүчин чадалтай энэ үйлдвэр 2025 онд ашиглалтанд орно. 140 га талбайд төмрийн хөдрийг нойтон багжуулах үйлдвэр, нүүрс угах үйлдвэр, коксын үйлдвэр, төмрийн хөдрийн харгалжин гэх мэт дагалтх үйлдвэрд баригдахма.